За, ундаа уугаарай. Баярлалаа. Зүгээр, зүгээр. Би чамд хэлсэн биз дээ. Үнэн нь тасархай газар болцноо гэж. Ямар вэ? Гоё. Хөш хөрхнөө. Чамайг ер нь найзууд чинь юу гэж дууддаг юм бэ? Намайг уу? Уухул гэж дууддаг шүү дээ. Аа? <laughs> За, тоглосон юм аа. Сугармаа л гэж дууддаг шүү дээ. Вау, ямар гоё нэртэй юм бэ? Сугармаа. <laughs> Сугармаа. Чи нээрээ өнөө хөгжилтэй залуу юм аа. Тийм бэ нөө? Би нээрээ штэ. Урд нь Японд тогооч хийдэг байсан шүү дээ. Вау, тийм үү? Тийм штэ. Би чинь бүр суши, кебабыг пижигнүүлдэг байсан штэ. Чи нээрээ ямар хоолнд дуртай юм? Би ч будаатай хоргонд дуртай л даа. Өө, тийм үү? Би чамд тэгвэл үнэн тасархай будаатай хоргоо хийгээд өгөх юм уу? Будаатай хоргоог бол би бас пижигнүүлнэ шүү. <laughs> Тэгэл та. Би махаа гэсгээж эхлэв. Энийг хар даа хос чинжүү. Энийг хар даа хослоон. Энийг хар даа хос төмс. Энийг хар даа Жапаника гээд Япон сортын будаа. Энэ үнэхээр тасархай будаа шим тэжээлээр баялаг. Энүүгээр штэ те кебаб, суши хийхэд байцалдаа дэлбэрээ алдахгүй үнэн тасархай. Би нээрээ энүүгээр л Японд хоол хийдэг байсан штэ. Одоо Монгол зүгээр энүүгээр л хийгээд байгаа штэ будаатай хоолоо. Чи ч нээрээ хөөрхөн залуу юм аа. Үнэхдээ үнэхээр гоё болд юм байна те. Гоё байгаа штэ хайр. Чи надтай суух юм бол өдөр болгон ийм гоё хоол идэнэ штэ. Нээрээ манай аав ээж хоёр намайг хурдан хүнтэй суу гээд ах юм. Чи арай хурдан удмынх юм биш үсттэй. Аа? За, тоглосон тоглосон. Хурдан хоол ид хайраа. Сайхан хооллоорой. Сайхан байна. Хүй. Тэрийг хар даа. Од харавж штэ. Аль? Тэр. Өө, тийм байна. Од харавхаар яадгийг мэдэх үү? Яадгийг. Хүслээ шивнэдэг байхгүй юу да. Хүсэл шууд биелнэ. Хоёлаа хүслээ шивнэх үү? Тэгэх үү? Тэгээ. Энэ хөөрхөн охиныг авч суугаал, хоолоо хийлгээл, хөлөө бариулаал, хувцсаа угаалгаал, нуруугаа мажуулаал гэж яхасаа. Худал хуурмаг бүхэн надаас холдон одох болохгүй. Хайраа, хайраа гинэ. Хүслээ шивнэсэн үү? Аха. Одоо тэгвэл явж амрах уу? Тэгэх үү. Тэгээ л та. Сугармаа. Сэрээрээ. Өглөөний мэнд сугармаа сэрээрээ. Сайхан амарсан уу? Хэн бэ? Яасан бэ? Сугармаа л шүү дээ. Яасан? Аа? Худал хуурмаг бүхэн надаас холдон одох болтугай. Аа?